Hi guys. Өнөөдөр одоо Roblox тоглоно. За, Roblox руу орлоо. За, юу тоглох вэ манайхаа хэлээрэй. Коммент хэсэгт бичээрэй. За, энийг тоглох уу? Аа, энийг авъя. Энийг тоглоё за. За. Та бид нарыг Тэгээд коммент хэсэгт надтай нэг rewatch дээр нэглэх хүмүүс нь бичээрэй. Нэгийн эсрэг хоёр юм шүү. За, одоо орж л байна. Сайн уу guys, энэ чинь нэг танихгүй. Энэ манай найз байгаа мөө. Энэ одоо энэ Карим Дарья тий. За, энийгээ дараа нь авна. Дараа нь авах. Ингээд одоо оо өгчлээ нөө. Энэ аймар хүн байна. Энэ аймар хүмүүс Roblox. Баахан Roblox. Энэ чи аймар тэнэг тайзан байна уу? За. Бүгдээрээ тэгээд одоо Minecraft тоглоно. Ингээд дуусчлаа. Өө, энэ Minecraft юм биш. Sorry. Манайхаа энэ минь би YouTube channel үзэж байгаа. Хийдэг байсан чи хийж явах биш. Хийдэг заяа. Энэ тэгсэж минь channel даах гээд байна. Sorry, энэ манай найз шүү. Найзууд шүү за. Найзууд гэж ганцхан хүн байж тээ. Хээ. Хөө унтраа. Унтраа. Юу? За, одоо ингээд Minecraft орлоо. За. Яа, энэ чинь одоо ингээд What is this? За, ингээд мэдэхгүй энийг Ой, унтраа. Юу унтраа гэж юм даа. За, били били. За, энэ гурав бичлэг маань дуслаа. Тэгээд коммент хэсэг дээр надтай Rewatch дээр нэглэх хүн байвал бичээрэй. Subscribe дараарай..